Хугацаа үргэлжлэл сайн муутай ч угаасаа миний чадвар мадвар нь угаасаа ийм л шүү дээ. Хэцүү чадвар бол нэлээн уян хатан, гэхдээ сүүлийн 2195-д Токидо манай Гашира болох Токидо. За түүний чадвар бол дээд цагдаа болох тултал харагдсан. Эхэндээ сургуульд байсан ч гэлээ шүрээ тэрийг ер нь ядах юмгүй ялж бүр толгойн хэдий цавчсан. Хичээл дээр Манган дээр ухдаг угаасаа музайны тулд зэмдэггүй, тэгээд өөрөө бүр манай ганц байгаа хамгийн хүчтэй техник өөрөө гаргасан. Тэгээд бас Хашира дундаа хамгийн анхны улаан сэлмээ гаргасан Хашира. Дөрөвт Обанай. Обанай ингээл Марк нэгдсэний дараа толгой нь үүссэн ч гэлээ Танжирогийн өмнөөс харааг олж ямар ч Танжиротой гар нийлсэн. За хамгийн анхны юм ингээд зарим ингээд хүмүүс Обанай эсвэл манай хэн билээ те итэг юу илүү гэж итгэдэг байсан. Тэгэхдээ манай нийлсэний дараа бодол маань хэзээ ч өөрчлөгдөөгүй. Яагаад гэвэл угаасаа Моникагийн юу илүү хүчирхэг байж таарсан. Яагаад гэвэл модонтой тулдахдаа тэр юу шархтай болж Танжиротой тулдсан. Шархаа бүрэн ч эдгээгүй амжаагүй байхад. Харин тэгээд бүр музаанаас илүү хүчтэй Танжироос бусдыг хамгаалсан. Тэгээд нэг хөлөн дээрээ зогсож байсан хамгийн чадвар көдөө. Тэгээд. Уг нь Маркнаас нэгдсэн. Тэгээд өөрөө бүр Хашира дундаа амжилтсан. Нэгт манай чулууны Хашира Гёме. За Гёмийн чадвар угаасаа Хашира хүртэл дээр 8 дугаар тэр музааны дайралтуудыг хааж байгаагаас эхэлсэн. Тэгээд бас юу лээ Мантын ганцаараа юу лээ дээд сарнайг тогтоож байсан сарнайг шарга болж тэгээд шууд бас тулаанд хамтрахаар болсон. Тэгээд угаасаа бөмбөлөг нь бөмбөлөг нь хүчтэй болчихвол алт ингээл нэвтэн нэвтэн зогсож байсан. Тэгээд бүр нуутахаас зайлсхийж бүр Марко хүртэл нээж чадсан. Тэгээ Марк яа Марк нь угаасаа Марк нэгтийн юм Гёми Чулууны ширэг Гёми 26 дээр дараад ийм байсан юм аа.